авантаг машин зам дээр бидний болцоо чиний үнэртэй ороод 26 дугаар хороо сурчиг амтдаг зам үзвч нь би 7 чи улаан баатар би болго та танай гэрийн зүг харна би ясын харагчаас чи бол баатрын шагна олон залуус цомын төлөх тулаан удаан чи эхлүүлж хом санагч нь би эрхлүүлж чамаас алдах Дуртуулаа.